Найрамдаг Хятад улсаас Монгол улсад суугаа онц бүгөөд бүр ирэхэд элчин сайд цайвар үүгээ хүлээн авч уулзлаа. Элчин сайд хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагааг сэргийн бэхжүүлэхэд Хятадын тал бэлэн байгаа гэдгийг илэрхийллээ. Энэ чиглэлд ч анхаарч ажиллаж байгааг хэллээ. Манай улс нүүрс тээвэрлэлтийн гол боомт болох гашуун сухатаар чиглэлтэйгээр нүүрсээ урд хөршөө экспорт болж эхэлсэн. Цаашдаа экспортыг нэмэгдүүлэхэд хоёр тал анхаарч ажиллаж байна. За өмнө говь аймгийн шивээ хүрэн байна. Энэ дээр жишээлх юм бол одоо чингэлгээр гарна гэх юм бол мөдөө чингэлгээр нүүрс гарах тэр бэлтгэл бол хангахаргүй юм шиг байна лээ. Хэрвээ чингэлгээр нүүрс гарна гэх юм бол зөвхөн гашуун сухат боомттоор гарч байгаа компаниудын хувьд нийт 3000 орчим чингэлэг хамгийн багадаа гэхэд хэрэгтэй байх юм билээ. Тэгжиж хэвийн эргэлт хангах юм байна гэдэг тооцоо бас хэлсэн. Монгол улсын төр засаг одоо ар түмэн бидэнд маш их төстэй юм үзүүлж ирснийг бид мартаагүй, мартагчгүй. Монголчууд юм хэлдэгээр бол айгны хариу өдөртөө гэж ийм нэг сайхан зүрхгүй би. Бид бол нэг гараар дүүчинтэй тэмцэх ажил хийж байна. Нөгөө гараар бол бид энэ үүчинтэй тэмцэх олон улсын хамтын ажиллагаа бид улам их талаастайгаар өрнүүлж байна. Энэ үеэр Битро Чайнад Ачин Тамсаг компани ажилчид цалингаас 174 сая төгрөгийг улсын онцгой комисс таньдууллаа. Манай улс газрын тос тээвэрлэх автомашинууд хил нэвтрэн орж ирэхдээ халдвар тарах эрсдэлтэй гэж үзэн тээвэрлэлтийг түр хугацаанд зогсоогоод байсан. Тиймээс тус компанийн газрын тосны тээвэрлэлтийг эхлүүлэх хүсэлтийг Монгол улсын шадар сайдад уламжлалаа. Дорнод аймгийн онцгой комиссоос Битро Чайнад Ачин Тамсаг компанид шаардлага хангах хууз ариутгалын пункт барих үүрэг өгсөн. За ариутгал халдвар гүйтгэл хийх 2 пунктын ашиглалтанд ороход бэлэн болсон Битро Чайнад Ачин Тамсаг компани төлөөлөл хийж байсан юм. Хэрвээ хоёр тал тохиролцсон бол газрын тосны экспортыг эхлүүлэхэд татгалзах зүйлгүй гэдгийг шадар сайд инх төвшин хэлсэн юм. Мөн өнөөдөр Монгол улсын консерваторийн хамт олон улсын онцгой комисс сэтгэлийн ханд өглөө. Сурагчт нь өөрсдийн бүтээлээ өндөржүүлсэн бэлэн байдлын энэ үедээ телевизээр дамжуулан олон нийтэд хүргэхэд бэлэн байгаагаа илэрхийлсэн байна.